Энэ бол Доржийн гэр бүл. Улаанбаатар хотод амьдардаг. Тэдний охин ханиа томуугаар өвдсөн үед өрх дүүргийн эмнэлэг, бүр түүнчлэн хувийн болон мэрэгжсэн эрүүл мэндийн төвөддөж хандах боломжтой. Харин энэ бол Самдангийн гэр бүл. Тэдний сумын төвөөсөө 200 км зайд байдаг. Түүний хүү уур шиний хатгаа тусахд тэд хаан хандах вэ? Тэд сумын эмнэлэг рүү 200 км, аймгийн нэгдсэн эмнэлэг рүү 400 км, Улаанбаатар хот руу 1000 км явж байж эмнэлгийн туслан жүйлчилгээг авдаг. Явуулын эрүүл мэндийн туслан жүйлчилгээ нь Самдангийн шиг гэр бүлд эрүүл мэндийн үйлчлэгийг ойртуулж өгдөг. Явуулын эрүүл мэндийн чиглэлээр хэрэгжиж байсан төслийг дурдвал хоёр өөр хэлбэрийн үйлчлэгээний туршлага хэрэгжсэн байна. Үүний нэг болох Caritas Czech Republic олон улсын байгууллагын хэрэгжүүлсэн төслийн дагуу Завхан аймагт эмнэлгийн тоног төхөөрөмж, агаж хэрэгсэл, эм тариагаар хангагдсан нүүдлийн гэр эмнэлгийг бий болгож, эмнэлгийн сүлжээг байгуулан багийн эмч нарын ажлын орчинг сайжруулсан байна. Харин People in Need олон улсын байгууллагын төсөл нь аймгийн нэгдсэн эмнэлэг, бүсийн оншилгоо эмчилгээний төвийн нарийн мэрэгжлийн эмч нар, сумын эрүүл мэндийн төвийн хамтарсан явуулын эрүүл мэндийн тусламжийг дэмжих зорилготой төвийн 6 аймгийн нэгдсэн эмнэлэгт оншилгооны тоног төхөөрөмжөөр томилогдсон машиныг олгож, багийн төвшөнд явуулын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг агт хүргэх төслийг амжилттай хэрэгжүүлжээ. Явуулын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг аймаг бүр зохион байгуулдаг боловч үйлчилгээний төрөл, үйл ажиллагааны явц, санхүүжилтийн хэлбэр зэрэг нь харилцан адилгүй юм. Тийм эс. Явуулын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хөдөө орон нутагт хүргэх эрүүл мэндийн стратегийн чухал нэг хэсэг болохыг зорьсон Чехийн хөгжлийн агентлаг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санхүүжилттэй явуулын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг сайжруулах төсөл нь эрүүл мэнд спортын яамтай хамтран 2015 оноос хэрэгжиж байгаа билээ. Энэхүү төсөл нь явуулын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үндэсний түвшинд өргөжүүлэхийг дэмжин хууль эрхцэн орчинд тусахыг зорьсон бөгөөд эрүүл мэнд спортын яамны сайдын А147 дугаар тушаал эрүүл мэндийн тусламж үйлчилгээг явуулын хэлбрээр үзүүлэгч урмын хавсарлаар батлагдсан гарсан билээ. Энэхүү баримт бичиг нь Явуулын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг төлөвлөж зохицуулахад эрүүл мэндийн байгууллагад арга зүй хэрэгсэл болох бөгөөд Монгол улсын Аслагдмал Сум багийн хүн амд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг тэгш бүртээмжтэй чанартай үзүүлэхэд арга зүй болон хууль эрх зүйн орчим сайжруулахад хөв нэмэр оруулах зорилготой юм аа.